Оройн түрүү үзэгчдээ MBC NEWS мэдээллийн хөтөлбөрийн 5 гаругийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарал хандуулна. Аймгийн хэмжээнд нийт хэлтэгч малын 933,220 төлөвлөсөн байна. Өвс аймаг 2019 онд 10,702 га талбайд тариалалт хийнэ. 2019 онд цагаан архын суманд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 4 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалтын ажил хийгдэнэ. Давс сумын нэргэд өглөө бүрийн 6 цагт цэцэрлэгт хүрээлэндээ цугларч идэвхтэй дасгал хөдөлгөөн хийж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарал хандуулна. Мэдээ эхлэж байна. Аймгийн хэмжээнд 2018 онд нийт хэлтэгч сая 416,965 толгой мал тоологдсоноос өнөөдрийн байдлаар 933,220 толгой хэлтэгч төлөвлөж 868,562 толгой төл бойжиж аймгийн хэмжээнд мал төлөлт 65.8% таа явагдаж байна. 2019 оны 5 дугаар сарын 3-ны өдрийн байдлаар 933,220 толгойд хэлтэгч төлөвлөснөөс 95.4% буюу 868,562 толгой төлөв бойжуулж байна. Аймгийн хэмжээнд мал төлөлтийн явц 65.8% таа байна. Мал төлөлтийн явцыг сумаар нь авч үзвэл 100% малчин Хиргас цагаан архын сумууд 80-аас дээш хувьтай, бусад суманд мал төлөлт 50% таа явагдаж байна. Аймгийн хэмжээнд хэлтэгч 8615 нингнээс 2771 төлөвлөсөн, 37519 гүнээс 8092 төлөвлөсөн, 75803 үнэнээс 24074 төлөвлөсөн, 725985 их хоньноос 505438 төлөвлөсөн, 569044 яманаас 328187 төлөвлөсөн байна. Төл малын хорогдол 64658 толгойд хүрсэн байна. За төлөлтийн мэдээ. За нийт төлөлтийн явц бол 65.8% өвчин сая 416,000 толгой хэлтэгч төлөлхөөс за өнөөдөр байдлаар 932,700 толгой хэлтэгч төлсөн. За энэс нийтдээ 868,562 толгой төл бойжуулаад байна. За их малын төлөлтийн явцыг хуваар нь авч үзвэл нийт одоо ихийн 65.8% төлсөн. За энэс одоо инг 32.9%. За гүү 22%, за үнэ 32.1%, за их хоныг 73.7%, за их ямаа 63.6% төлсөн байна. За гарсан төлөөс төл бойжилтын хувь нь бол нэг 95.4% төл бойжуулаад байна. За энэс ботго 96%, за унах 97%, за тугал 98.7%, за хург нэг 94.4%, за ишиг 90.6%. Ингээд нийт төлөлт 95.4% төлсөн байна. За гарсан төлийн хорогдлын хувьд бол урд сарууд урдлын мэдээнүүдийг бодвол харьцангуй багассан. За өнөөдрийн байдлаар нэг 300 толгой төл хорогдсон буюу 64658 толгой төл хорогдсон байна. За сумдуудын төлийн хорогдлын мэдээг харьцуулж үзвэл элгээ өмнөгөө сумдууд бол төлийн хорогдол бус сумдуудаас тэргүүлж явж байгаа. За энэ нь бол нэг үйлчлэлтийн бэлтгэл ажил хүндэрсэнтэй холбоотой төлийн хорогдол тийм төвшөнд явж байна. Аймгийн хэмжээнд малын зүү бус хорогдол 105,379 толгойд хүрсэн байна. Малын зүү бус хорогдлыг 5 төрлөөр нь авч үзвэл Тэмээ 88, Адуу 1761, Өхөрөв 3100, Хонь 52991, Ямаа 47,439 хорогдсон байна. 2019 оны 1-р улирлыг бодоход өрн дулааны улирал эхлэж өвснөө ургаж эхэлсэнтэй холбоотойгоор малын хорогдол өмнөх саруудаас буурсан үзүүлэлттэй байна. Дараагийн мэдээ. Улсын хэмжээнд тариалалтын ажил эхлэж байна. 2018 онд манай аймгийн тариаланчид нэлээдгүй амжилттай ажилласан. 2019 онд амжилттай баттгаж аймгийн хэмжээнд 10,702 га талбайд 20,235 тонн ургац хураан авах зорилт тавина ажиллаж эхлээд байна. Улсын хэмжээнд хаврын тариалалтын ажил эхлэж байна. Өвс аймгийн хувьд энэ онд нийт 78 аж ахуйн нэгж 249 иргэн үр тарианы үйлдвэрлэл, 32 аж ахуйн нэгж төмөс хүнсний ногооны үйлдвэрлэл эрхлэн 2019 онд Улаанбуудаа 730 гад, Тижээлийн ургамал 1500 гад, Тосны ургамал 150 гад, Төмөс 280 гад, Хүнсний ногоо 297 гад, жимсхэн 745 гад, нийт 10,702 га талбайд тариалалт хийж 20,235 тонн ургац хурааж 4,500 гад өрөш боловсруулах зорилт тавина ажиллаж байна.
За өнгөрсөн 28 онд маань одоо үр тариа үр үйлдвэрлэл шүнсийн нөгөө жим шүнсэн тариалчдын хувьд манаас олод амжилттай сайхан жил болж өндөрлөө. Мөн 19 ондоо болохоор одоо манай хүн судалсан газар дээр одоо зорил 19 оны тариалтын зорил тавиад төлөвлөгөө боловсруулан ажиллаж байна. За үүнд болохоор нийт үр тариа маань 10,702 гаагаас 20,235 тонн будаа хураан авах. Үүнээс Улаанбудаа 7,730 гаагаас 9,237 тонныг, Тэжээл урмал 1,500 гаагаас 3,000 тонныг, Тосны урмал 150 гаагаас 120 тонныг, Төмөс 280 гаагаас 3,364, Хүнсийн нөгөө 297 гаагаас 3,564 тонн, Жим чимсэн 745 гаагаас 9,000 тонн тус хураан авахар одоо төлөвлөд байна. Хаврын тариалтанд зориулж хүнс хөдөөж байгаа хөнгөн үйлдвэрийн яам болон тариалан эрхлэлтийг дэмжих сангаас үрийн буудаанд 30% хөнгөлөлтөө, дизелийн түлшийг 50% урьдчилгаатаагаар намар эргэн төлөгдөх нөхцөлтөөр аж ахуй нэгж иргэдэд гэрээний дагуу нийлүүлж эхлээд байна. Хүнс хөдөөж байгаа хөнгөн үйлдвэрлэлийн яам болон тариалан эрхлэлийн сан маань тариаланчд маань хөнгөлөлтөө нөхцлөөр үрийн буудаан үрийг олгож байгаа 30% төлөөд үлдэгдэл 70% одоо зээлэр олгогдож байгаа. Одоо мөн нэг гад одоо 8 литр шатхууныг одоо олгож байгаа. Шатхуун маань 50% хөнгөлөлтийг одоо урьдчилгаа төлөө 50% намар төлөгдөх нөхцөлтөөр ингээд олгогдож байгаамаа. Тариаланчид үр буудаа шатхуунаа хөнгөлөлтөө нөхцлөөр авахын тулд тариалан эрхлэлтийг дэмжих сан дээр итгэмжлэл хийлгэж, тариалан эрхлэгчдийн төлөөлөл сан дээр очиж гэрээ байгуулах шаардлагатай юм а. Бэлчээрийн ашиглалт хамгаалтын эрх зүйн орчныг бүрдүүлэх сэдвүүд үндэсний хэлэлц зөвлөгөө өчигдөр боллоо. Манай орны нийт бэлчээр жилд дунджаар 84.6 сая хонин толгоомол агуулах багтаамжтай. Одоогийн байдлаар зохицох хэмжээнээс даруй 25.1 сая толгоогоор үлээ байна. Бэлчээрийн даацын хэтрэлд талхагдалт ашиглалт балтмүрлийн хайгуул олборлтын үйл явц бэлчээрийн газрыг эрчимтэй дөрөвтөхөд ихээхэн нөлөөж зарим нутгтнийхэн сэргийх боломжгүй байдалд хүрсэн байна. Монгол Улсын бэлчээрийн төлөв байдлын 2018 оны тайлангаар бэлчээрийн эдгэр газрын 57 орчим хувь нь тодорхой хэмжээгээр дөрөвтөлд орж, үүний 10.3% нь дахин сэргийх боломжгүй цөлжих эрсдэлд орсон байдаг байна. Улсын хурлын дарга Занда Шадар хүүхдийн тусламжийн 108 утасны үйлчилгээний төв бүгд хамгааллын хариу үйлчилгээ төр хамгаалах байрны үйл ажиллагаатай танилцлаа. Бүгд хамгааллын хариу үйлчилгээ төр хамгаалах байр нь бэлгийн сэтгэл санааны хөтөлбөрийн мөрчлөгийн бие махбодын хил хайх хүчирхийлэлд орсон хүүхдүүдэд үйлчилгээ үзүүлдэг байна. Тэдгээр хүүхдүүдийн аюулгүй байдлыг нь хангах эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээ, сэтгүүл зүй боловсрол асраа хамгаалах, халамжлах, холбон зүйчлэх үйлчилгээг тус төвийн үзүүлдэг байна. 2018 онд нийт 995 хүүхдийн аюулгүй байдлыг хангаснаас 34 тохиолдол нь бэлгийн хүчирхийллийн хохирогч байна. Үүнээс 12 хүүхэд нь орон нутгаас байгаа юм а. Хүчирхийлэл үйлдсэн шалтгаанд архины хамааралтай, харилцааны асуудалтай эцэгийнх, гэр бүл салалт эцэгийнх төр хугацаагаар тусдаа амьдарч байгаа хойд эцэг ихтэй байх зэрэг нөлөөлжээ. Он гарсаар нийт 250 гаруй хүүхдэд тусламж үйлчилгээ үзүүлсэн байна. Төр хамгаалах байр 22 хүүхэд хүлээн авах боломжтой ч одоогийн байдлаар 36 хүүхэдтэй байна. Хуулийн хүрээнд 72 цаг хамгаалах ёстой ч нөхцөл байдлаас нь шалтгаалan 7 хоногоос 3 сар хүртэл хугацаагаар байрлуулж байгааг нь ажилтнууд нь танилцуулсан байна. Хүүхдийн тусламжийн 108 утасны үйлчилгээний төв нь 24 цагаар тасралтгүй ажилдаг, өдөрт дунджаар 500-аас 1200 дуудлага хүлээн авдагаас 400 орчим нь зөвлөгөө мэдээлэл авдаг, харин 60 орчим хувь нь зорилтод дуудлага эзэлдэг байна. Өчигдөр Майдр Эко хотын дэргэд Монголын үндэсний кино үйлдвэрийн шоу тавих ёслол боллоо. Ёслоод Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга, нийслэлийн засаг дарга Улаанбаатар хотын захирагч Амар сайхан, Монгол Улсад урилгаар ирээд байгаа хоолой үеийн нэр хүндтэй мэрэгчлэтнүүд, Монгол кино урлагийн алдартнууд олон нийтийн төлөөлөгчид оролцлоо. Майдр хотод 50 га талбайг хамарсны 9 студ үйлдвэрлэлийн цэг, задгаа зүрх авалтын талбай агуулах офисоос бүрдсэн орчин үеийн стандартад нийцсэн Монголын анхны кино үйлдвэрлэлийн цогцлбор байгуулах гэж байна. Монголын үндэсний кино үйлдвэрийн цогцлбор нь гол улсын стандартад нийцсэн орчин үеийн тоног төхөөрөмжөөр тоноглогдсон бөгөөд гадаад дотоодын кино урлагийн мэргэжлүүдийн уулзаж хамтран ажилладаг гол төв болон гэж үзэж байна. Бүх цогцлборд дуу оруулалтаа дуу оруулалтгүй кино зураг авч, зураг авалтын дараах бүх төрлийн боловсруулалтын ажлуудыг орчин үеийн тоног төхөөрөмж технологиор гүйцэтгэх нь мөн гадна зураг авалтын талбай болон дотор студиуд талбайд ашиглах бүх төрлийн хэрэгслийг үйлдвэрлэх цэг, кино зурагт хэрэглэх бүх төрлийн эд зүйлсийг стандартын шаардлагад нийцсэн орчинд хадгалах агуулгатай байх юм. Кино студид нь дөрвөн улирлын байгалийн онцлог төрхийг харуулсан
зураг авах, хотын болон байгалийн уламжлалт соёл ахуйг харуулсан гэх мэт бүх төрлийн зураг авах хийх боломжтой. Байгалийн өргөн зүтгэх бүхий олон сонирхолтой газруудад жилийн 300 орчим өдөр нартаа байдаг тул байгалийн энэ давуу талыг зураг авалтуудад ашиглах боломжтой, мэдлэг боловсролтой ажиллах хүчнээр хангагдах боломжтой зэрэг давуу талтайг төслийг санаачлагчид онцлсан байна. Төс төсөл нь Монгол кино урлагийн салбарыг хөгжүүлэхэд хувь нэмрээ оруулах, олон улсын стандартад хүрсэн боловсруулалтад хийдэг болох Монголын уламжлалт болон орчин үеийн дүр төрх бүхий кино зураг авах, нөхцөлийг бүрдүүлэх, кино бүтээхээс гадна жуулчдын сонирхлыг татах онцлог газар бий болгох зорилготой юм а. Ихтэй сургууль дэсгчдээс заавал авах Монгол хэл хүчгийн шалгалтын боцгоноог салбарын яамнаас 400 байхаар тогтоосон. Энэ жил нийт 18130 хүүхэд Монгол хэл хүчгийн шалгалт өгсөн бөгөөд үүнээс боцгоноонд хүрээгүй 3500 гаруй шалгалт өгч өнгөрсөн сарын 20-нд дахин шалгалт өгсөн юм. Харин үүнээс 1000 орчим хүүхэд шалгалтанд тэнцээгүй байна. Тэнцээгүй хүүхдүүд энэ жилдээ ихтэй сургуульд элсэн орох боломжгүй юм. Харин бусад хичээлээр элсдийн ерхий шалгалт өгөх боломжтой. Учир нь элсдийн ерхий шалгалтын батламж 2.5 жилдээ хүчин төгөлдөр байдаг. Боловсролын үнэлгээний төвийн захирал Ган Эрдэнэ Монгол хэл хүчгийн шалгалтанд унсан хүүхэд бусад хичээлийн элсдийн ерхий шалгалтаа өгчгөөд дараа жил дахин Монгол хэл хүчгийн шалгалтанд шалгуулаад ихтэй сургуулийн эсэх хэрэгтэй болох талаар хэлсэн юм. Өмнөх жилүүдэд шалгалтыг босгоноог зохион байгуулж ирсэн тиймээс элсэгчид шалгалтын материалаа хоосон өгөх тохиолдол зөндөө гардаг. Эдсэн тэнцээгүй хамаагүй муу байсан ч ихтэй сургуульд тухайн хүүхэд ордог байсан. Энэ удаагийн шалгалтаар ийм асуудал үүсээгүй. Элсэгчдийн хувьд их хэлээр найруулан бичих чадвар сайжирсан боловч Монгол хэл хүчгээр уншиж бичих төвш нь хангалтгүй байна. Төв аймгийн Алтан булаг сумын Аргал 2 дугаар багт байрлах зэвсэг түвшний 316 дугаар ангиас их хэмжээний бөөний сум хулгайд алдагдсан ноцтой хэрэг гарсан байна. Цэргийн ангийн байрыг зэвсгэлсэн харуул хамгаалалт 24 цагийн турш таслалт хийнэж байдаг учраас гаднаас ямар нэгэн байдлаар хулгай орох боломжгүй. Харин цэргийн ангийн албан хаагчид зэвсгийн агуулгаас их хэмжээний сум авч гарсан байж болзошгүй байна. Тодорхойлбол 5 дугаар сарын 6-ны өдрийн 10 цаг 10 минутанд тус ангиас хулгайд эзэзүүл адлагдлаа гэх мэдээлэл Төв аймгийн цагдаагийн газарт ирсэн байна. Цагдаагийн албан хаагчид тус ангийн албан хаагчид болон шинжээч эмчийн хамтаар мэдээлэл шалгах зорилгоор үйлчлэг хийсэн байна. Ингэхдээ өмнөх тоолгын баримт одоо байгаа зэвсгийг тоолж агуулгаас юу алдагдсан тогтоосон байна. 5 дугаар сарын 4-ний өдөр тус цэргийн ангид эд зүйлсийн ээлж тоолго хийх үеэр 760 мм-ийн голчтой 16350 ширхэг бөөний сум алдагдсан байсныг мэдсэн байна. Дээрх улсын онцны тусгай газраас их хэмжээний сум алдагдсан ихээхэн асуудал үүсгэж байгаа бөгөөд хэрэгт холбогдуулан зарим албан хаагчдыг шалгаж эхэлсэн байна. Зэвсэг түвшний 314 дугаар ангиас их хэмжээний алдагдсан сумын ямар зорилгоор авсныг тогтоохоор мөрдөн шалгах ажиллагаа явуулж байна. Дараагийн мэдээ. Увс аймгийн Цагаан архын суманд энэ жил улсын төсвийн хөрөнгө оруулалтаар нийт 4 тэрбум орчим төгрөгийн бүтээн байгуулалт ажил хийгдэх юм. Харин сумын орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар 170 сая төгрөгийн ажил хийгдэнэ. 2019 онд Цагаан архын суманд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 4 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалтын ажил хийгдэнэ. Үүнд 2 тэрбум төгрөгийн санхүүжилтээр шинэ соёлын төв баригдаж байна. Мөн 1 тэрбум төгрөгөөр сумын төвийн тогтшилтын ажлыг хийж гүйцэтгэнэ. Манай сум бол 2019 онд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 4 тэрбум гаруй төгрөгийн ажил хийгдэж байна. Энд бол манай аймаг улсын хурлын гишүүд бол маш их анхаарал тавьсан. Тэгээ манайхаа энэ жил бол соёлын төвийг 2 тэрбум төгрөгөөр барьж ашиглалтанд оруулна. За мөн дээр нь 1 тэрбум төгрөгөөр сумын төвийн тогтшилтын ажил явагдана. За мөн эрүүл мэндийн төвийн өргөтгөлийн ажлыг 1 тэрбум төгрөгөөр, за эрүүл мэндийн төвд одоо зайлшгүй шаардлагатай тоног төхөөрөмжинд бол 100 сая төгрөгөөр бол хөрөнгө оруулалтын ажил хийгдэхээр төлөвлөсөн. За сум орон нутгийн хөгжлийн сангаар бол нэг 178 сая төгрөгөөр бол ард иргэдийнхаа одоо саналаар гарч ирсэн ажлуудыг Цагаан архын суманд нэн тэргуун шаардлагатай байгаа ажлуудыг бол хийхээр төлөвлөсөн байгаа. Энд нэг 20 ажил тусгагдсан байгаа. За мөн одоо нэг онцлог ажил бол манай Цагаан архын сум бол Улаангомд олон нийтийн одоо байртай болж байгаа. Нийтийн байртай. Энэ байр маань бас тендерын зарлагдчихсан удахгүй одоо энэ тендер шалгаруулалт нь болоод байртай болох хаа гэж бодож байна. Мөн түнчлэн энэ онд Цагаан архын суманд 1 тэрбум төгрөгийн эрүүл мэндийн төвийн өргөтгөл хийгдэх бол 100 сая төгрөгөөр шаардлагатай тоног төхөөрөмж авах юм байна. Дараагийн мэдээ. Аймгийн биеийн тамир спортын газраас санаачлан нийтийн биеийн тамирыг дэмжих сарын 8-ыг
5 дугаар сарын 1-ээс 6 дугаар сарын 1-ний хооронд зарласан байдаг. Энэ хүрээнд давс цумын иргэд өглөө бүр 6 цагт цэцэрлэгт хүрээлэндээ цугларч идэвхтэй дасгал хөдөлгөөн хийж эрүүл мэндэд хөрөнгө оруулалт хийж байна. Аймгийн биеийн тамирын спортын газраас санаачлан нийтийн биеийн тамирыг дэмжих сарын аяныг 5 дугаар сарын 1-ээс 6 дугаар сарын 1-ний хооронд зарласан байдаг. Үүнтэй холбогдуулан аймгийн засгийн тамирын газрын нийгмийн бодлогын хэлтсээс 2 дугаар удирлыг нийтийн биеийн тамирыг дэмжих удирдал болгон төрийн байгууллага аж ахуй нэгж нийт иргэд та бүхнийг аян нэгтгэхийг урьдчилсан байдаг. Нийтийн биеийн тамир спорт олон нийтийг хамарсан эрчимтэй дасгал хөдөлгөөнийг хамтдаа бүгдээрээ хийх нь эрүүл мэндэд хамгийн ихээр хөрөнгө оруулалт хийж байгаа зүйл юм. Давс цумын төрийн үйлчлэгээний байгууллагууд 7 хоногоор бусдыгаа уриалж дасгал хөдөлгөөн зохион байгуулж иргэд эрүүл амьдралын хэв маяг эрчимтэй дасгал хөдөлгөөнийг хийж байна. Өглөө эртээс ирсэн хүн нэгийг сонсдог, орой унтсан хүн нэгийг амжуулдаг гэсэн үг байдаг. Энэхүү эртний сайхан үгийг санаж өглөөний дасгал хөдөлгөөнд иргэд идэвхтэй оролцож байгаа нь бусдад үлгэр жишээ болж байгаа юм а. Давс цум нь өглөө бүр цэцэрлэгт хүрээлэнд 50-60 хүн цугларч идэвхтэй дасгал хөдөлгөөн хийж эрүүл амьдрах арга ухаанд суралцж байна.